Сайн байцгаана уу? За, өдөр тутамдаа гоёлдоо, наадам, найр хурим, уулзалт гэх бүхэл үед ингээд өмсөөд гоёх боломжтой. Бас өдөр тутмынхаа хувцсан дээр гоё Монгол загвараа харуулах боломжтой. Маш гоё загварын дээдэн гутлнууд маань маш олон төрлийн өнгө хэмжээр оруулахтайгаар бэлэн дэлгүүр дээр ирсэн байна. За, тэгээд бүх одоо загвар бүх загвар хийцлээсээ 35-аас 43 арзмаар хүртлээ дэлгүүр дээр бас бэлэн гарч байгаа. За, мөн бэлэн байхаас гадна танд та өөртөө тааруулаад захиалгаар хийлгээд бас авах боломжтой байгаа. За, Store Pay, Pocket гэсэн ийм зээлийн application уудаар бас худалдаа авалт хийх боломжтой. За, тэгээд цэвэр ширээ уултай, ширээ уулаа гоё үнэлж ууллаад арьсаар эвдсэн ийм гоё улаатай гар эзэн. Аа, зөөлөн зузаан арьстай ийм гоё гутлнууд байна. За, мөн лак арьстай гутлнууд маань бас байгаа. За, тэгээ гутлны хувьд болохоор ингээд маш олон төрлийн юм загвар, өнгө оруулахтай байгаа учраас та өөрийнхөө өмсөж байгаа дээл хувцсан дээрээ ингээд зохицуулаад авах боломжтой. Ийм гоё одоо загварын Монгол гутлнууд гарсан байна. За, тэгээд та манай page хуудас болно. Дэлгүүр дээгүүр ирж гутлнуудыг маань үзэж сонирхоорой.